зарчмын хувьд бас их дэмжиж байгаа. Ягаадгүй яг энэ үед бас сонгуулийн тухай хууль орж ирж байгаа нь өөрөө улс төрийн намын тухай хууль сонгуулийн хууль гэдэг чинь өөрөө яг асуудын хоёр талд байдаг. Сонгуульд нам хэрхэн оролцох вэ? Тэрийнд оролцдог намын асуудал тэр тусмаа одоо энэ холимог тогтолцооны үед намын дотоод ардчиллын асуудал өөрөө асрэх чухлаа. Гэхдээ энэ дээр нэг 2-3 зүйл бас заавал ингээд юм асуудал өхий 2-3 зүйл энэ хуулийн төсөл дээр бид нар ч бас өмнө саналаа өгсөн зарим сандууд тусгагдаагүй цааш цаашдаа бас илүү анхаарч ажиллах ёстой гэж бас Арс намын гишүүдийн зүгээс үтж байгаа нэг хэд хэдэн зүйл байгаа. Нэгдүгээрт нь энэ хуулийн төсөл үзэл санаа ингээд ерөнхийдөө бүтцийг нь харахаар өнөөдрийн эрх барьж байгаа ардын намын дотоод дүрмүүндэр бас их тэр бүтц зохион байгуулалт талдаа их суурилчсан харагдаад байна. Тэгэхээр намын төлөөллийн төв байгуулгыг хэрхэн яаж байгуулах вэ? Ер нь энэ дотоод ардчлалын бүтцийн талдаа бол олон зүйл өнөөдрийн эрх баригчдын намын дүрмүүндэр илүү их суурилчсан. Тэгэхээр энэний цаана бас юу хэлэх гээд энэ гэвэл ер нь манад өнгөрсөн хугацаанд явж ирсэн нэг ийм бодлогын алдаа бол бодлогын алдаанаас гадна 90 онд хийсэн тэр өөрчлөлт шинжилтийн хувьсгалт өөрчлөлтийн бас нэг үзэл санаа бол нам төр хоёрыг зааглая гэдэг үзэл санаа явжсэн. Тэр тусмаа нам төрийн дээр гарчдаг байдлыг зааглая. Тэгэхээр өнөөдөр явж байгаа өнгөрсөн хугацаанд явж ирсэн ер нь энэ 30 жилийн бас нэг үр дүн гэхүү сөрөг тал нь ерөөсөө нам төр хоёр эрх баригч нам төр болоод хоёрчдаг. Тэгэхээр одоо жишээ нь яг өнөөдөр гэхэд Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга засгийн газрын гэрээлэх газрын даргад хийж байгаа. Эн чи яаж ч утсан үзэл санааны хувьд энэ хэдийгээр намын дүрм олон зүйлээр зохицуулж байгаа ч гэсэн эрх баригч намын сонгуульд өдөртөж ордог бүтцийнх нь ерөнхий нарийн бичгийн дарга нь засгийн газрын гэрээлэх газрын дарга. Энэ зүгээр л нэг жишээ. Энэ төрийн байгууллага бүхий л салбарт яг л ийм байдлууд ингээд тэгэхээр энэ бүхэн дээр ингээд үзэл санааны хувьд хэрхэн цааш цаашдаа яаж зааглагдах зүйлсүүд яаж хийгдэх. Хоёрдугаарт нь тэр намын санхүүжилт өгж байгаа нь одоо ч гэсэн байдаг л да. Гэхдээ энийг нэлээд өргөн хэмжээнд намын санхүүжилт болгоё. Нөгөө талаасаа энэ намын санхүүжилт болгосныхаа гэрээр эргэж намыг татан буулгах үндэслэл болох гэдэг нь өөрөө бас яг хэр зэрэг тэр иргэдийн нэвлэлд нэгт эрх чөлөөнд бас хэр зэрэг халтах төвшний асуудал болж байна. Энийг бас нарийн бас нэгтэлж үзэх ёстой. Гэхдээ мэдээж намуудыг хариуцлах цахилгаан асуудал гэдэг бол өөрөө бас их өнгөрсөн хугацаанд ингээд чухал зүйл болж бас хэрж байгаа. Тэгэд эцэст нь хэлэхэд энэ хууль дотор бас дэвшилттэй зүйлсүүд байгаа ч гэсэн анхаарах болон зүйлсүүд бас байгаа даа. Яг өнөөдөр Киттийн коммунист нам, тэрүүн хүнтэй коммунист нам хэдэн гишүүнтэй байдг уу? Юу энэтэй харьцуулахад яг өнөөдөр Монгол улсын 3 сая хүнд ноогдох намын гишүүдийн тоогоор бараг 500 мянган намын гишүүнт. Яг энэ хуулиар энэ бүтц дахиад яг хэвээрээ үргэлжилнэ. 3 сая иргэдтэй 2 сая насанд хүрсэн иргэдтэй 1,500 мянган иргэн санал өгдөг ийм улсын 500 мянган иргэн аль нэг намын гишүүн. Бараг тэрнээс ч их байгаа. Тэгэхээр энэ бүтцээр намын хатуу гишүүнчлэлийн асуудал, намын санхүүжилтийн асуудал, дахиад дээрэс нь тэр намын өмч хөрөнгийн асуудал, орон нутгах улс төржилтийн асуудал гэж зарчмын ийм нэг хэд хэдэн том зүйлсүүд төр яг тодорхой цэг тавьсан цэг хатгсан ийм зүйлсүүд бас яг үнэндээ байхгүй. Дэвшилттэй зүйл байгаа ч гэсэн тэгээ нийгмийн нэрэлт хэрэгцээтэй холбоотой олон зүйлүүд төр тийм том том зарчмын асуудлууд төр бас зүйлсүүд байхгүй байгаа юм. Тэгэхээр энэ бүгдийг тэгээд хилцүүлгийн явцад зарим зүйлүүд нь бас ингээд засагдаад явна үз. Тэгэхээр тэрнийг эрх баригч нам төр болчихдог энэ тогтолцооны эсрэг энд ямар үзэл санаа суугдж байгаа вэ? Энийн дээр нэг хариулт өгөөч. За хэн хариулах? За Садбаатар дараа хариулъя. 80. Тэгээ энэ зөвхөн шинэ асуултанд хариулахад ер нь бол хилцүүлгийн явцад одоо зарим зүйлүүдийг бид нар бас нэмээд өөрчлөөд явах боломж байгаа. Тийм учраас Арлс намын бүлэг бас өмнө нь санал ирүүлсэн. Арлс намаас өмнө нь одоо яг хуулийн төсөл боловсруулж явах явцад нөгөө хоёр хуваагдсан байх үед тус үр дээр санал ирүүлж яасан. Өмнөх одоо бүлгийн даргаыг байх үед нэлээд олон санал ирсэн. Дараа нь цогтгэрэл дарга одоо энэ бүлгийн баланкн дээр бас саналаа ирүүлсэн. Нэг зөрчилтэй юм нь бол өмнөх бүлгийн дарга ирсэн санал энэ санал хоёр нь бараг 20% зөрүүтэй. Явдалтай юмнууд их байсан. Гэхдээ бүх саналуудыг бид нар аль болох авахыг дуусгахыг ингээд оруулахыг яасан. Зүгээр 2-3 зүйл дээр байгаа юм. Хатуу залтууд хийгээд өгж болох юм. Гэхдээ өнөөдөр Монгол улсын парламентаар баталсан олон улсын гэрээ конвенцүүд байгаа. Иргэний эрхийн пакт, улс төрийн эрхийн пакт, Европын
хамтын ажиллагаа илүү байдлын байгууллагаас өгсөн гэж зөвлөмж нүб нэгдсэнсний байгууллагаас хэдийн одоо зөвлөмжүүд ирсэн. Тэгээ энэ хүний эрхтэй холбоотой юмнуудаар зарим юмнуудыг одоо бид нар яг өөрсдөө хараа ингээд хязгаарлаад хатуу яхаар бол энэ одоо эрхцүүлэн хүрээнд өнөөдөр хүчин төгөлдөр байгаа манай хууль болон эрхцүүлэн хүрээний юмнуудаас чирчил үүсэт байгаа учраас зарим зөвлөдүүдийг бол ерөнхий оруулаад яваад байгаа. Тэгэхгүй л одоо намын гишүүнчлийн хүмүүсийн эвлдэнийг хэрэг хэрэгчлөө хязгаарлахаас эхлүүлээд ингээд ийм тодорхой залтууд орчхоор ийм хүндрэлүүд байгаа гэдэг бас тавхан хилцүүлгийн явцад анхаарна үсттэй гэж ингэж бодож байна. За яг тодорхой зарим нэг авчхаар саналууд бас байгаа хилцүүлгийн явцад орж ирэх бах. Сая бид нар өргөн барьсны дараа жишээ нь Арслан намын бүлгийн хурал дээр хилцэж яхад намын төлөөллийн төв байгууллага, намын гүйцэтгэх төв байгууллага, намын хяналтын байгууллагуудын бүтцэд намын анхан шатны байгууллагууд намын гишүүдийн шууд оролцоог хангах төлөөллийн арчлаар биш, төлөөллийн зарчмаар биш, шууд оролцоогоор тийм ээ оруулах энэ хэлбэрийг оруулж өгөөч гэж хэлсэн. Энэ бол жишээ нь хилцүүлгийн явцад оруулаад ирчихвэл зүгээр санал байгаа. Гэхмэчлэн авчгаар саналууд бас нэлээ байгаа гэдэг бас хэлий. Зөвхөн намын санхүүжилт, төрийн санхүүжилт авсныхаа төлөө намыг татан болгодог тийм зүйлийн залтыг бол эцсийн төсөл дээр бол хасцсан байж байгаа. Одоо бол санхүүжилтийн зогсоож байгаа. Гэгээд тухайн одоо улс төрийн нам тухайн сонгуульд орох эрхийг хааж байгаа. Гэхдээ иргэдийнх нь намын гишүүнийх нь сонгууль дэвших эрх нь бол нээлттэйгээр оруулж байгаа. Тэгэхээр нам татан боогдоод явчиж байгаа юу гэвэл болилцсан сүлийн төсөл төр. Тэгэхээр та нөгөө өмнөх хилцүүлгийн явцтайсэн төсөл ярьж байгаа шиг байна. За, ер нь бол бид энэ улс төрийн нам дор дамжиж төрийн эрх барих үйл явцад оролцдог нь бол хаач байдаг зүйл. Өнөөдөр хүндрэлтэн улс төрийн нам орол дамжиж төлөөллийн арчлыг хэрэгжүүлэх парламент төр байгуулах процессд оролцож байна. Гэхдээ хэтэрхий одоо улс төржтөг ялсан нам одоо төрийн албаа гэждэг хумраглан одоо солидог ордцдаг тэр намын нэрээр янз бүрийн хүмүүс оролцдог энэ зүйлийг хаах хязгаарлах зайлшгүй шаардлага байгаа. Энэ бол ганцхан улс төрийн намын хуулиар ч хязгаарлах зүйл биш. Ялангуяа төрийн албаны хууль бусад одоо хууль тогтоомж төр гэсэн бид нар хамтд нь оруулж ийж энэ цогц одоо шинжилгийг бид нар хийж ийж асуулт шиг зөвсөрөх учиртай юм. Тийм учраас энэ улс төрийн намын хуулинд бид нар хязгаарлах зүйлүүдийг нь оруулсан. Дотоод гэсэн зүйл байвал хилцүүлэх явцд бас нэмээд яа. Илүүтэй төрийн албаны хууль, илүүтэй сонгуулийн хуулиудаар хязгаарлах хэвээр зүйлүүд байгаа юм. Хуулийг боловсруулах явцд бол манай улсын хурлын гишүүдээс зарим улс төрийн намуудаас сонгуулийн хуульд орчих зүйлийг энэ рүү оруулаач, төрийн албаны хуульд орох хэвээр зүйлүүдийг энэ рүү оруулаач гэсэн ийм зүйлүүдийг бас нэлээд саналууд гарсан. Тэгээ бид нар хуулийн санаачлагчийн хувьд бол тэд нэр бас зарим нэг зүйлүүд нь тусаагүй байгаа гэдгийг бас тодтогч хэлье. За, одонгийн зөвлөлт гүшүүн тодруулжсан. За, тэр энэ хуулийн бас нэг үзэл санаа нь нээлттэй байдлыг илүү дэмжсэн тийм залтууд бас нэлээд хэд байсан. Гэхдээ энэ дотор намын тодорхой албан тушаалтнууд, сонгуульт албан тушаалтнууд ч юм уу бүртгэл нь нээлттэй байх ямарваа нэгэн зүйл залтууд одоо их хана байвал сонгуульт албан тушаалтнуудыг жишээ нэг намдаар ирэх барьж байгаа ч юм уу томоохон намдаар өцгөд нэг 6-7 мянган, 10-аад мянган гишүүн бас янз бүрийн сумын иргэдийн хурлаас эхлээд ингээд үцхээр бол нэг тодорхой тоо гарах юм байна лээ. Жишээ нь энэ гишүүдийн ингээд нээлттэй ил тод байдаг. Тэдээс тэдээ онд энэ намын гишүүн байсан. Эндээсээ дамжиж төрлөө оржээ. Энэ бүх бүртгэлийг бас тодорхой хэмжээ намын бүртгэлээс гадна сонгуулийн хороо элдв үзүүлийн бүртгэл дээр бас ил болох асуудлыг энэ туссан зүйл байна уу. Төгсгөлд нь ер нь энэ хуулийн нэрэн дээр нэг асуулт байгаа. Улс төрийн намын тухай хууль гэдэг нь өөрөө улс төрийн бус нам гэж Монголд байхгүй шүү дээ. Энэ ерөөсөө намын тухай хууль юм шүү. Яагаад улс төрийн намын тухай хууль гэдэг үгэндээг яваад байгаа. Зүгээр гадаад За, Садуутар дээр хариулна. 80. За, сүүлийнх нь бол санал багш шүү. Тэр сонгуулийн төв байгууллагад байгуулгын захим хуудсанд намын захим хуудсны нийгмийн сүлжээний хаяг за энэ хуулийн 91-ийн 96-гийн 1-ээс 96-гийн 7 заасан намын баримтчиг мэдээлэл байршуул тухай бүр шинжилж ард түмэнд нээлттэй байлгана гэдэг ингээд 9-р бүлгүүдэд байж байгаа. Тэрэн дотор бол намын гүйцэтгэх төв байгууллага, намын дарга, ерөнхий нарийн бичгийн дарга, санхүүгийн асуудлаар үйлс удирдах ажилтан, намын удирдах дээд байгууллага, эсвэл төлөөллийн төв байгууллага, гүйцэтгэх төв байгууллага, түүний гишүүн, дарга нарын юунууд нээлттэй болж байгаа. Хин одоо гүйцэтгэх төв байгуулга уу одоо жишээ нь үндэсний хорооны үндэсний бодлогын хорооны гишүүн байгаа юм бэ? Хэдэн сэдэнд байсан юм бэ? Хин нь одоо гүйцэтгэх хорооны гишүүн байгаа юм бэ? Хин нь санхүүгийн асуудал хариуцсаас ажилтан байгаа юм бэ?
хинэн дотоод бүтцийн байгууллагуудын те дараг хийж ирсэн бэ гэдэг юмнуудыг бол нээлттэй болохоор тэр 96 дотор бол нам захим хуудастаа дараг баримтчгийн мэдээллийг ил тод байршуул тухай За жигжидийн бачаар бол гэшүү. За баярлалаа. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчөөс улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн хариулгыг өргөн барьж орж иржээ. Үзэл баримтлалынх нь хувьд бол дэмжиж байгаа. Энэ бол яа харахгүй цаг нь одоо болсон ийм зүйлээ. Энэ үн дээр бид нэлээд сайн одоо